Dobře. Ангийн үйл хөдлөлийн боловсрол 19 сургуульс багш эрхлэгч үйл ажиллагаа явуулж байна. А төрийн болон хувийн хвшлийн эрүүл мэндийн 54 үйлдэл хүргэж байна. За 166,020. А 1,280. За 1500-аас 2000 балтай. Таванаас тасаг болж байгаа. Би дас эхлэх болсон. Тэгээд цог. Энэ мэдүүлэлт нь хэрэгтэй. 142 орчим үйлдэл хийдэг. Дөрвөн өрөөнд үйл ажиллагаа явуул. Өөрөөсөө дотоод хэлцээг бол бүгд захиалх бүтээгдэхүүн. Энд болохоор нөө нэр. Энд болохоор одоо нэмэх 2-оос нэмэх 6 энд болохоор улаан сайд юм. Энд цусан амар байна. Энд болохоор таун гэдэг юм. Энэ пакетлж одоо таскууд руу явуулдаг юм систем шилжсэн. Ингэснээрээ бид нар олхчих одоо энэ одоо 14 хоногтой ариун байдлаар шилжсэн байгаа. Энэ бас даван талтай. Клашны тий ажлыг өнгөрдөг. Ер нь өдөр цаг хугацаанд ажилласан. Энэ одоо энгийн ажилтгаатай. Энэ ч бас маань зөвхөн тий. Энэ талтай шиг бол их сайн ажиллаж байгаа. А тий энэ болохоор Японы. Тэгээ нэг эвдрэл гараад 6 сая төгрөг. За, энэ хэмжээ урсгалын зэрэг болж байна. Сайн байна уу? Дараагийн хэмжээ зэрэг болж байна. Тэгээд ийм болоо. Энэ гурван төстэй өрөө бий. Энэний зургийг бас явуулчаарай. Эхнээсээ ажиллах бол энэ зүйл програм хийгээд юм бий. Ажиллаж байгаа шүү бас. Тэр аюул сайн. Тэмхээр сайн. Эмчилгээний үр дүн маш сайн. Нөгөө нэг хүн зүг хаасан. Наач одоо дараа нь очиж тэгж байгаа авч гэсэн. Үнэхээр сайн. Одоо аим бол энэ бол ус бол яах вэ? Загвар аим гэдгээрээ жишиг аимд орсон. Тав аим. Одоо орнол би ADB 3-аар 38 аар орж байгаа. 100 м. Тод байсан би залуурын мөнгө ий байш. Үсэлж байгаа. Болох шинжтэй байгаа ерөн цаг уурын мэдээлэлээс харж байхад нэлээд цас авах бас яггүй хөвтрөх юм чиглэлтэй байгаа. Аваа уулан дээр гарсан цаг уурын шинжээч бас яг ийм байдлаар цаг уурын өрчлөлт төлөвийг хэлж байгаа. Тэгээ энэ хөтөн нотны үйлрэл одоо эмнэлгийн үйлчлэгийг цаадгүй өргөхөд 7-8 сумын эмнэлгийн одоо төргөний машины асуудлыг шийдэх зайлшгүй шаардлага байна. Мөн одоо хүнд өвчтнийг одоо аймгийн төвөөс одоо 3 дахь шатны эмнэлэгт хөрвж өгөхөд яг зориулалтын тийм төргөн цөлмжийн машин байх гээд тоноглогдсон машин гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Ийм нэг машин бол манай зайлшгүй хэрэгтэй байгаад байна. Зам харгуунууд сайхан болцсон. Хамгийн гол нь хүнд өвчтнийг аваа явахад ийм тоноглогдоогүй машинаар зөөвөрлөхөр замдаа ийм тийм ээ болчих гээд байдаг. Тоноглогдсон машинаар зөөвөрлөх юм бол замдаа анхны төргөн цөлмжийг үзүүлээ явах ийм боломж байгаамаа. Энэ дээр та анхаарал хандуулно. За тэгээд цэвэрлэх байгууламжийн асуудал байгаа. Манай аймгийн мөрийн хөтөлбөрт гол орсон юм бол аймгийн хэмжээгээр 21 жижиг дунд үйлдвэрлэл байгуулъя. За энэ үйлдвэрүүдийг байгуулахад цэвэрлэх байгууламжийн асуудал бол хамгийн чухал шаардлагатай байдаг. За зураг төсвийн хувьд бол барилгын хөгжлийн машины асуудлуудыг бас нэлээд тавьсан. Тавхны шатар сайдад тавьсанчлан бид бас эрүүл мэндийн яам дээр энэ асуудлыг дараагийн хэсгүүдээр дараагийн жилдээ тусах асуудлыг бас очиж ярилцъя. Ер нь бол 2016 онд нэг эрүүл мэндийн байгууллагуудаа 8.9 тэрбум төгрөгийн урсгал болон төсөв батлагдсан байна, тийм ээ. Эндээс бол нэлээдгүй бас манай дундгуур амьд бол эрүүл мэндийн санхүүжилт бол цаг хугацаанд олгодож байгаа. Тэр дүн мэдээ бол
яалтай арга хэмжээнд үлдэх цаг тухай бид маш хэрэгжүүлнэ. За усын хэмжээнд бол эхийн эндэглэлийн асуудлууд бол өндөр байгаа. Сүрэн болон доохтой тэнцэх хөтөлбөр тэрний хэмжээний асуудлууд их усын хэмжээнд хөндрөлдөг. Манай дунд хувьд бол эхийн эндэглэл усын хэмжээнд маш бага хэрцэн бүрэг сайжруулалттай байна. Төрөн эмнэлгийн бүрэн тоноглолттой машин гээд 16-нд өндөршил сумд онцгой байдлын зөрүүлтэд бол тоноглогдсон машин сонгож ирсэн юм байна. За ер нь бол 17 оны хэмжээнд бол тус аймагт ямар ч байсан нэг одоо 4-5 сумжийн машин бол хөрөнгө оруулалтын төсөлийг бол өчөөд байгаа. Тэгэхээр төрөний хамгийн дөрөвний эхний хэмжээнд Монгол улсын шатас айлын өмнө 4-5 машиныг нэг шаардлагатай байгаа. Энэ одоо сондуудад болох бас дараа жилээр зохицуулах гэж байна. Тэгээд тэндээ РМБ-ийг хамгийн шаардлагатай ба сумдынхаа нээсэл хэсгэлтэй бас байгаа юм болов. Албан шумаар оруулж болох юм. Та танилцлаа. Холбогдох төрөний хэлсэн асуудлууд дээр одоо дараа бид нар бүгдээрээ бас ярилцъя тийм ээ. Тэгээд яам дээрээс шийдэх асуудлуудыг хөрөнгө оруулалтын асуудлуудыг бас эргэж ярилцъя. Ер нь бол нэг 17 оны төсөв дээр нэг 4-5 машин бол танад бас нэг сум дундын ирүүлэмдийн тусламжийн машин. Тийм боломж бас гарч ирж байгаа. Тэгээд одоо бол энэнийг бол одоо эрт амлахгүй. А төрөний хэлсэнчлэн тэр гинтл согогийн чиглэлийн осл гинтлийн чиглэлийн осл дуудлага энэ тусламж үйлчилгээ бол их нэмэгдэж байгаа юм байна. Төв зам ашиглалтанд орсонтой холбогдлоо. Тэгэхээр энэ тал дээр бас хэдүүлээ энэ төр захиргааны байгууллагатайгаа иргэдийн нийтийн хурлын байгууллагатайгаа аймгийнхаа удирдлагуудтай хамтарч байгаад шийдэх арга замыг хай, тийм ээ. Тий. Манай ЭДВ дэлхийн Азийн хөгжлийн банкнаас хэрэгжүүлж байгаа төслүүд маань бас амжилттай орон нутгатаа бас явж байгаа юм байна. Яг харахад нүдээр харахад одоо бас хийгдэж байгаа. Тий. Нийтдээ бол 2.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн байна шүү дээ, тийм ээ. Нэг аймаг дээр тэр тусмаа манай Дундгуй аймаг дээр бол жишг хөгжлийн жишг одоо хөтөлбөр хийгдэж хэрэгцсэн байна, тийм ээ. За тэгээд та бүхэн бүгдээрээ ажлын амжилт хүсье. За. Дундгуй аймгийн нэгдсэн эмнэлэг 1942 онд байгуулагдсан. 142 оронд 215 эмч ажиллахстай хүчээр хөдөөгийн хүн амд хоёр дахь шатлалын лавлагаа тусламж үйлчилгээг болов үзүүлж байна. Жилдээ манай эмнэлэг 5400 гаруй хүн хэвтүүлэн эмчилдэг. Амбулаторийн тусламж үйлчилгээг 22 чиглэлээр за нэг 75,000 орчим хүн амд бол үзүүлдэг. За энэ амбулаторийн үйлчилгээний маань 39% нь бол урьдчилан сэргийлэх үйлчилгээг бол эзэлдэг. За жилд манай эмнэлэгт нэг 830 орчим хүн төрдөг. Аймгийн нийт төрөлтийн одоо 89 орчим хувийг бол манай эмнэлэгт одоо төрүүлдэг байгаа. За мэс цэслийн хагалгаа бол 800-аад мэс цэслийн хагалгаа ордог. За орон нутагт бол гинтэл одоо хөвлийн хөндөй ихэр хэмтээчүүдийн дурамгийн мэс цэслийг бас хийж амжилттай одоо ажиллаж байна. За манай аймаг эмнэлэг бол сүүлийн 9 жилд бол ихэнх эндэгдэлгүй ажилласан. Хүүхэд нялхсан эндэгдлээр юм бол улс аймгийн дундаж үзүүлэлтээс доогуур. За мянганы сорилтын одоо зорилтод одоо хамгийн их хувь нэмэр оруулсан аймаг гэж эрүүл мэндийн яамнаас одоо бас одоо хүндэт өргөмжлөөр шагнуулсан ийм амжилттай ажиллаж байна. За аймгийн хэмжээнд бол цэсны эргэлтийн тогтолцооны хямралаас үүдэлтэй артерийн даралт ихсэх зүрх сусны архаг өвчнүүд за мөн төвчлэн элэг цэс хотоод үе эмгчний өвчин бол замхилдаг. За сүүлийн жилүүдэд бол зүрхний хурц шигдээс өвчин бол бас тохиолдлын тоо нэмэгдэж байна. 3 дугаар шатлалд зүрхний төв рүү явуулж одоо бид нар одоо дараагийн шатлын тосломж үйлчилгээг цаг алдалгүй одоо үзүүлж байгаа юм амжилттай. Өнөөдрийн байдлаар бол 24 цагийн дотор 5 хүнийг 3 дугаар шатлалд илгээснээрээ одоо соцон дотор тор тавих эмчилгээ хийж 5 хүний амнаас орсон ийм эмчилгээ боллоо. Мөн сарвалтууд залуучж байна. За мөн одоо манай аймагт элэгний хавдар, хорт хавдруудын өвчлөлийн тохиолдлууд бол нилээд байдаг. За элэгний хавдар бол залуучих ийм хандлагатай байна.
За эмнэлгийн тоног төхөөрөмжийн шинжилгээний хувьд бол эрүүл мэндийн салбар хөгжил хөтөлбөр 3 төсөл манай аймагт бол амжилттай эргэсэн. А энэ төслийн хүрээнд бол тоног төхөөрөмж 500 сая төгрөгийн тоног төхөөрөмж нийлүүлэгдсээр эмнэлгийн тоног төхөөрөмжийн одоо хүчин чадал сайжирч одоо техник технологи одоо нэвтрсэн. Тийм. За манай эмнэлгийн дэргэд одоо цусны салбар банк ажилладаг. За 9-12 төрлийн цус цусан бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг. Аймгийн хэмжээний одоо нийт одоо сум өрхийн эрүүл мэндийн төвүүд шаардлагатай эмнэлгийнхээ хэрэгцээг бол хангадаг. За сүүлийн жилүүдэд элэгний хавдар, элэгний хатуурал өвчин одоо зөнгөлөн тохиолддог. За мөн төрсний дараах цус алдалтууд төрх тойрны эмгэгүүдийн үед бол цус цусан бүтээгдэхүүний хэрэглээ бол нэлээд нэмэгдэж байгаа. Энд одоо хэрэгцээтэй цус цусан бүтээгдэхүүнийг бол үйлдвэрлэж байна. За цус цусан бүтээгдэхүүний үйлдвэрлэлд одоо сүүлийн нэг жилд одоо 2.3 дахин одоо өссөн. Цусны банкнд маань одоо цус үйлдвэрлэлийн баг юмч, цус үйлдвэрлэлийн их юмч одоо ажиллаж, жилдээ нэг одоо 70 гаруй одоо нэг цусыг одоо үйлдвэрлэж ажиллаж байна. Жаргал Дундуур аймгийн нэгдсэн эмнэлгийн ерөнхий эмч. Хээ.